Дэлхээсээ бусдаас нуусан нууцаа. Буцаж болдоггүй анхны хайрын шарх алдаж явсан нууцаа. Чи надад итгэсэн хамгийн сүүлийн удаа. Чамайг би огт алдаж үл болох ахиж олдохгүй хайр минь. За, ингээд reel хийдэг хүүхдүүдийг бодит амьдрал дээр яана. Над руу харуулаа яах вэ? Би угаасаа сүнцэн баг. За, энэ бол ингээд тийм мэдээ соликрем дэлгүүр. За, Ёндогийн төрсөн дүү худалдагч Индра влог. За, би нэг юм зөвөр нэмж хэлье. Хэрвээ та бүхэн Уянгаа крашладаг бол манай дэлгүүрээс хувцас авч байгаа тэр хувцас чинь Уянгагийн өмссөн байх. Өмссөн хувцас байх боломжтой шүү. Тийм. Үнэн үнэн шиг авчихгүй лөө. Санжаа бас ёндоо юм шиг. За, намайг Булган гэдэг. Би Side Cream моделоор ажилладаг. Reel-ийн хүүхдээр ажилладаг. Хүүхдээр. Тийм. Өнөөдөр яаж байгаа? Яндах дээр үсээ засуулаад миний үсийг авраач гэдэг влог болно. Сайн байцгаана уу, манайхаа. Намайг Инх Уян гэдэг. Тэгээ бас reel-ний хүүхэд. Тэгээд та нарын аймар их асуудаг асуултанд одоо хариулж өгнө за юу. Би одоо 10-т орноо. Тэр бол ялч үнэ. За, би бол нэлээд өшөө. Өдгөө ингээд 20 хүрэх гэж байна. 19 хүрчлээ. Юу гэсэн чи? Чи хэдтэй юу? Би 16 шүү дээ. 16. Надаас нэг л. Өчигдөр миний үсээр тоглосон бол өнөөдөр энэ хүний үсээр аварна. Ингээ манай Уянгаа маань ингээд айгүй огцом олонний анхааралд өртөж байгаа. Харин тийм. Сарын дотор 12. Жон чанга яриа. Сарын дотор. Сарын дотор 12 12 мянга. Юу юм? Дагагчтай болсон. Би өөрийгөө аймар гайхсан л та. Уг нь саяхан л тэнэгтэл явж исэн. Тэгсэн чинь одоо гэнэт аймар их дагагч болчихсон. Би бас гайхаад байсан. Саяхан тэнэгтээ явж исэн. Нөгөө нэг юу яасан гэхгүй юу? Би нэг удаа ингээд дэлгүүр орж явж исэн. Тэгсэн чинь нэг хоёр хүүхэд бүр ингээл тапа унтсан тэгсэн мөртлөө ингээл бүр ингээл байн байн ингээл намайг тойрж ирж хараал ингээл хоорондоо юм яриад мөн биш, мөн биш, мөн биш, мөн биш гэл тэр надад аймар эвгүй санагдсан. Үгүй, аймар инээдтэй санагдсан. Яагаад? Хоорондоо хэрэлдээдсэн байхгүй юу? Намайг мөн биш гээд. Тийм үү. Йоо ёо. OMG. Засуулаагүй дээрээс. На чи өөр энийх үгүй юм мэдэхгүй, тэгээд одоо гарч ирэх гэж. Нааш мэдв. Юугаа? Яг тий чиний хэлсээр засч. А, цэвэрхэн л харагдчих шүү дээ. А, одоо аймар дээр харагдчих. Одоо юу? Аха. За, явцгаая guys. За, Булгаа үсээ шал дэмэж зассан боллоо. Үсийг аварцгаая биш, үсийг алцгаая. Чи ч гэсэн. Аймар хүүхэд. Чи угаасаа Бүр хүүхэд чиг царайтай болчихсон шүү дээ. Энэ ихтэй яг reel хийдгээс илүү уйтгартай юм байна те. Эсвэл зүгээр өдөр нь аймар нозоо болсон. Эсвэл өнөөдрийн бас цаг агаартай холбоотой юм уу? Яг нөгөө нэг өнөөдөр бол аймар нозоо. Би бол өнөөдөр яг нэг тийм reel хийхэр vibe тай биш л. Өглөө гэхдээ аймар нартай байсан шин. Үүлгүй. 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 Одоо 5 өнгөрөө 6 өнгөрөө. 3 2 1 ма. Хайран пан байх шиг пан пан. Мэдээ ань те. Мэдээ анаад 12. За. Аварга том панда. 2 4 5 6 7 8 9 10. Э жоохон дугаарч мууг. Ой, гар мараа хүрэхгүй байсан. Шууд цоолчихвол. Яаж дуурч штэ. Гараа хүрэхгүй. За дахиад дуурч, дахиад дуурч. За. Хөдөлгөөд байгаа юм шүү. За, одоо яг за нүдээ аниад за. За, нүдээ аньж байгаа сонссон. Воо. Нэг, хоёр, Helikоптер, helikоптер. 5, 6, 7, 8, 9, 10. Давай, давай. За, сүйдээ. За, одоо ганц. За, одоо яг ож. Одоо холоос хараарай. Хар, за, эхлээ харч. За, одоо нүдээ. Үе. Буруу харуулсан байж өөрөө. За, одоо хамгийн хөгсөн залуу. Хөөе, 16 тай. Яа, нэ зүрх нь харчих дээ. Тэг миний зүрх бол харахад өөр юм. За, 10. 1 2 3 4 5 6 7 Яа, за байж. Аа, би яг сүнсээ. Би жаргалж. Сүүлийн 2 9 10, за, харахгүй шүү, за. Яа. Би бүр яг сохтой юм шүү. За. 6. За. Кино шиг харагдаад байна. Харин тийм бас 17-гийн одоо давуу тал нь шүү дээ. Bye guys. Тэгээд анхны vlog тэгээ жоохон мяа болсон байж магадгүй. Сайжирч юм байгаа зү. Удахгүй бүр гоё юм хийж үзүүлнэ. Тэгээд юу ч гэсэн stay tuned. Peace. Bye bye..